Завхан аймгийн Тосонцэнгэл сум дахь магадлан итгэмжлэгдсэн мэргэжлийн боловсролын сургууль нь ажиллах хүчний чадварыг нэмэгдүүлэх, залуу үеийг мэргэжилтэй бүтээлч иргэн болгон төлөвшүүлэх зорилготой олон жилийн туршлагатай чадварлаг багшлах бүрэлдэхүүнтэй сургууль юм. Сургалтын үндсэн чиглэл нь практик дээр суурилсан мэдлэг ур чадвар олгох, хувь хүнийг бүх талаас хөгжүүлэх орчин бүрдүүлэх, ажил хөдөлмөр эрхлэх бодит боломжийг олгох. Манай сургуулийн хамгийн том давуу тал бол сүүлийн үеийн техник тоног төхөөрөмжөөр бүрэн тоноглогдсон дадлагын байр, тохилог ая тухтай хоёр давхар хичээлийн байр болон стандарт хангасан спорт зал. Хөгжих, төлөвших бүх боломжоор хангагдсан орчинд суралцана. Төгсөгчдөд мэргэжлийн үнэмлэх 2 сая төгрөгийн тэтгэлэг хамтд нь олгодог. Сургуулийн хамтын ажиллагааны хүрээнд төгсөгчдөө жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид болон компаниудтай холбон ажлын байранд зуучилж өгдгөөрөө давуу талтай. Мөн манай сургууль гадаад хамтын ажиллагааг тууштай хөгжүүлж, багш ажилтан суралцагчдаа олон улсын сургалт, туршлага судлах хөтөлбөрүүдэд хамруулан мэргэжлийн чадварыг тасралтгүй дээшлүүлж ирсэн. Энэхүү гадаад хамтын харилцаа нь сургалтын арга зүйг шинэчлэх, олон улсын сайн туршлагыг нутагшуулах, сургалтын чанарыг олон улсын түвшинд ойртуулахад чухал үүрэг гүйцэтгэж байна. Ийнхүү манай сургууль нь орчиндоо тулгуурласан төсөл, гадаад хамтын ажиллагааг уялдуулан тогтвортой сайн туршлагыг бүрдүүлж салбартаа үлгэр жишээ сургалтын байгууллага болохоор зорин ажиллаж байна. Манай сургуулийг сонгосноор та богино хугацаанд бүрэн дунд боловсрол эзэмшингээ мэргэжилтэй ажилтан болж ажлын байран дээр гарах бүрэн боломжтой.